Элбэрийн шүншигтэй сүүн бурхан ижийдэг гэсэн хүндэтгэл бэлгийг зориулахаар ижирүүн залгаж байгаа хамгаа сайртай хайлан бүүвэ. Ижий шүтэндэ гэсэн эрхэмлэл хүндэтгэл бэлгийг гурван сайхан охиноос нь гэснийг зориулан ижийд нь уламжлая. Хайлан бүүвэ, хайртай наран байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Сайхан үлжиж байна уу та? Аа, сайн байна уу? Сайн байгалмаа эгч мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зайг олон мэндэлсэн хүндтэй эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Өнөөдрийн баяр өдөрт танд зориулсан баярын бэлэг мэндчилгээ танд минь ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Аа, мэдэхгүй. Манай хүүхдүүд юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Элбэр шүншигтэй цөм бурхан ижийдээ. Ээж гэдэг үгний цаана энэ хорвоогийн бүх зүйл байдаг юм шиг. Энэ хорвоогийн бүхий л ижийн тухай дуу шүлгэнүүд зөвхөн танд минь л зориулагдсан юм шиг. Үрийг их сэтгэлтэй орчлон горвонгоор нэргүүлж чадах ид шид юм шиг. Ижийн тухай шүлэг уншиж үзсэн болохоос ижийдээ бид хайртай гэж хэлж үзсэн билүү дээ. Эрднээр чимээд мөнхөрдөггүй хорвоод эрхэлж үрсдээ нялхраарай ээж. Сэтгэлээсээ нурсах бүлээн сүү хайр болж бидэн лүү урсахад хорвоогийн бараан сүүдэр хоромхон зур үрсээс тань өргөдөг шүү. Бодлоос тань урсах бүлээн дуу буурлорж дөнгө бүхлээр нь орооход бурхан хүртэл атаархаж бүлээн нулимсан унагах биз. Өдөр шөнийг ялгахгүй өргөст орчлонг туулахад энгэртэн зүгдэх хүрстэн эргэх цагийн үргэлжлэл болно шүү ээж. Та минь эрүүл саруул сайхан урт насалж удаан жаргаж урт удаан үрс бидэндээ сургаалан хайрлаарай. Танд хязгааргүй хайртай төрсөн өдрийн баярын мэнд ээжээ гэж таны үргэлжлэл гурван охиноос нь гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. Гурван охин ээждээ маш ихээр хайртай шүү ээжийгээ дуурайж, ээжийгээ төрхийг дуурайн мэндэлж энэ л сайхан хорвоод бүсгүй зэн өмчлөн төрсөндөө дэндүү ихээр баяртай жаргалтай байдаг шүү. Ээжээ минь та энэ хорвоод юутай зүйрлэшгүй шүншигтэй сүүн бурхан минь юм шүү гэж гурван охиноос нь зориулсан байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм үр хүүхдүүддээ зориулж хэлэх гурван охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За. За, гурван охиндоо хайртай шүү. Миний охидууд мундаг шүү. Миний хүүхдүүд ажил төрлөө сайн хийгээд түмэн олонтойгоо эвтэй найртай сайхан байгаарай л гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Гэнтийн бэлэг байв уу? Танд минь тулгамдаа тус цагаа тулсан гоё гоё үгнүүд нь байхгүй болчих уу? Оо, сайхан гэнтийн бэлэг байна, гэнтийн бэлэг. За, тэгээд хайлан бүүвэ хайртай шүтэн ижийдээ үрсээс нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн ижийд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Төрсөн өдрийн баярын бэлэг болгож нэгэн сайхан дууг зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За. Бид дүрийг минь сийлсэн сийлбэрч ижийдэн гоо зэкслэнгийнхэн өртөө дуулж бүүвэйлсэн дуучин ижийдэн цагаан аялгууныхан өртөө сэтгэлийг минь зурсан зураач ижийдэн уран бэрийнхэн өртөө сэрж хураайлсан шөнүүдийг нь тооцвол буурал усных нь тоогоор өртөө бид зүрхийг минь бүтээсэн барималч ижийдэн гарынх нь үрчлээс шиг өртөө зүүдийг минь манасан сахиул ижийдэн нодносных нь дуцал шиг өртөө амийг нь бэлэглэсэн өглөгч ээжидэн тэвчээрийнх нь хэмжээс шиг өртөө амьдралын туршид эрхэлснээ нь тооцвол гიშгсэн мөр бүхнийх нь тоогоор өртөө өөр бид хэнд ч өрвэ элбэрэл сүүн бүрхэн ижий минь эрүүлэн саруул сайхан энх явж мөнх жаргаарай. Ижийдэн гурван охин дэндүү хайртай. Айлан буй хайртай ээждээ эрүүл саруул байж үр хүүхэд бидэндээ хайр халамжаа үргэлж түгээж яваарай ээжээ. Энэ хорвоод таны араан үрс бид нар нь бахархаж хүндэлж энхрийлнэ. Хайртай шүү ээждээ. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Миний ээж мөнгөн сарнайн дэлбэ. Миний ээж мөнх тэнгэрийн хатан. Элбэг хайр ээжээ гэдэг нэр тань энэ орчлонгоос авсан хамгийн том алдраа. Ээжээ гэж дуудвал болгондоо баярлдаг. Ижил хэдэн үрсдэн урт насалж урт удаан жаргал хайрл хайртай шүү ээжээ. Бүүн дууны зөөлөн аялгуунд бүтэн нойртой хонож үзээгүй. Бүлээн сүүгэн амлуулж үсгэсэн буурлахан ээжийдээ бид хайртай. Дэндүү хайртай шүү ээжээ. Зүүнний сүүгчээр багтах он жилүүдийн уртад зүгээр л дэргэд минь байж хайрл шүүдэр шиг нэвчэхэд минь ухаанаар чиглүүлж амьдралын замд бүдэрхээ саварсан ээж тандаа бид чинь хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Ээж та минь бидний амин шүтэн. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таныхаа гэр бүл үе удам хайртай бүхэнд хүсье. Та минь дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа, баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг ичи бурхандан хүндэтгэн зориулсан өрсийнх нь буян зя өвн мөнхөд өөдөө дээшээ байгээ.